Тусралтай болгоход голомт хөнгө анхаарч байна. Энэ хүрээнд ийм арт худалдааны төвд байгуулагдж байгаа дүүд өв хүүхдийн музей төслийг дэмжин ажиллаж өнөөдөр нэлтээ хэлээ. За энэ музейд ирснээр хүүхдүүд тоглож наадахаас гадна санхүүгийн боловсролын зарим ойлголтыг олж авах боломж нээгдэж байна. Тодорхойлбол тусгайлан олгосон хүүхдэд зориулсан мөнгөн дэвсгэртийг музей 8 дугаар хэсэгт байрлах голон банкны багчуудад зориулсан эсгээс тамгуулуулан авч худалдаа хийх боломжтой юм а. Тухайлбал нэг төргийн мөнгөн дэвсгэртээр амны цангааг тайлах ундаа худалдаа авч болох зэрэг давуу талыг олгожээ. Хүүхдийн музейтэй хамтарч ажиллаад өөрийнхөө бичсэн банкны салбарыг бас нээсэндээ баяртай байна. За энд орсон хүүхдүүд нь банк ер нь банк гэдэг одоо яг ямар байгууллага байдгийг тийм талаар бас анхны мэдлэг ойлголтыг маш сонирхолтой хэлбэрээр авах боломжтой болж байгаа. Тоо бодох байдг юм уу, унших байд юм уу, бичих хэмиг ангид суугаад багш зааснаас илүүтэй тоглоомын хэлбэрээр ойлгох нь хүүхдэд маш сайн тогтоолт хизээч мартахгүй тийм одоо боломжийг олгодог. Тийм учраас өнөөдөр энэ маш олон одоо залуучуудын маань хамтраад Монголын хүүхэд багчуудад зориулсан энэ хүүхдийн музей бол өнөөдөр хүүхдүүдийн маань төлөвшил хөгжилд маш том одоо оюуны хөрөнгө оруулалт хийх ийм шийдэл болсон гэх талархалтай байгаа. Хүүхдүүд ажил мэргэжлүүдийн дүр төрх хөгжилтөөр тоглоомгоо суралцах боломжийг олгож байгаа. Жишээ нь одоо хүүхд сансрын нисгэж, гас өнөөгч, эмч, балентлогч, банкны ажилтан зэрэг дөрүүдэд орж ажил мэргэжлүүдийн төсөөлсөн мөрөөддөг дөрүүдэд орж тоглоомгоо таны мэдхүн шин чанартай тоглож суралцах боломжтой байж байгаа. Тэгэхээр энэ нь бол ерөөсөө хичээлээс гадуурх албан бус боловсролын хамгийн том хөтөлбөр байдаг. Ер нь бол олон улсад бид нар Монголда яг цогц бүгдийн музей гэдэг утгаар нь анх удаа байгуулж байна. Голон банкны зүгээс иргэн бүрийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр олон талын үйл ажиллагааг өнгөрсөн хугацаанд явуулж ирсэн. Тэвлийн удаад хүүхдүүдэд зориулсан хөрөнгөөр ашигтай зүв зарцуулах музейн төсөлд хамтарч байгаа нь энэ юм байна. Хэрв та хүүхдээ дүүдүү хүүхдийн музейгээр аялуулж голон банкны санхүүгийн боловсролыг олохыг хүсвэл сансарт байрлах ийм арт худалдааны төвийн 5 дохрыг зорихыг санал олгож байна. Бид та бүхэндээ сэтгэлч